Сайн уу? Манай сувгийг дэмжиж subscribe дараарай. Өнөөдрийн хичээлээр дуучин зөрөгтийн 17 настайг гитараар хэрхэн тоглохыг үзүүлье. Дуунд ердөө 4 аккорд ашиглагдаж байгаа. За эхнийх нь ре минорын сефт. За 1-р хуруугарын 1-2 дугаар утсыг хамт дарж байгаа. Чадахгүй хүмүүс байх юм бол зүгээр ре минор ашиглаарай. А чадж байгаа хүмүүс ре минорын сефт. За дараагийнх нь соль мажор. Тэгээд до мажор. Сүүлийнх нь ля минор. За энэ 4 аккордыг ашиглана. За таталтын хувьд хуруунууд яг энэ PIMA гээд 4 хуруу дөрүүлээ дандаа зэрэг татж байгаа. Бүх утсаа зэрэг татлаа, хаалаа, дахиад зэрэг татлаа, дахиад зэрэг татлаа. Тэгээд хаана. За тоонд үзүүлэх юм бол 1 2 3 4 За тэгээд нэг аккорд дээр нэг удаа сайныхаа таталтыг хийн. За ингээл тойруулаад яваад байна. Тэгээ энэ дээрээ дуугаа тааруулаад дуулна гэсэн үг. Иймэрхүү маягтай ерөөхдөө тайруулад яваад байна. Тэгээд яг саяны 4 аккордыг саяны нэг нэг таталттай хийгээд яваад хад болно. Асууж тодруулах зүйл байхаан бол комент хэсэгт үлдээгээрэй. Баярлалаа, баяр таа.